Хөө яа ийм биш та. Миний алцсан ийм биш. Хөө. Ууцайсан. Okay, let's go. Эй, намайг тавин байлга зүггүй зон Тусыг 16 он инжи нас шүн тун дүүрэг базан хаза тулган чилдүү 50 чилэр замдаа би хамрууга би кодн нүнэ шүндөө тийслэ хацаараа сайд биш нөө хэрэггүй Тасамаас нөө хүмүүс гангструуд энүүх юм дээр хөргий өнөөдөр Улаанбаатар хотын Набас Татүш явбас таатандээ өнөөдрийнхөө season 2-ийн 2 дахь дугаарыг хүргэж байна. Өнөөдөр зочноор Young Soccer хаалсан байна. За, Примит Фромжи За үргэлжлүүлсэн баярлалаа. Бид нар яг одоо Nabas Tattoo Shop яг одоо байна. Тэгээд let's get it. Okay. За ингээд хөрөлцөн ирсэн те. Хөрөлцөн ирээ. Баярлалаа тэгээд ерөнхийдөө бол би зүгээр ингэж бодсон юм. За ерөнхийдөө бол бусад ингээд нэвтрүүлэг чинь би ингээд үзсэн, дуу хоолой чинь сонссон. Ерөнхийдөө гэхдээ би яг ингээд нэг юм айхтар судалсан хүний зүгээс биш, яг ингээд дөнгөж танилцж байгаа хүний зүгээс ингээд гоё бас ярилцсан гэж ерөнхийдөө бодсон. Окей. За тэгээд тош танилцуулга явахад бол тэгээд чамаас асууж шүү дээ. За Young Soccer маань жинхэнэ нэр юм лээ тий. Одоо эцэг ихэс заяасан нэр хин гэдэг үлээ. Тэгээд асуувал. Тэгээд наа ланд орчин спорт гэдэг. Хамд орчин спорт. Ланд орчин спорт. Оо, чис 5 6 жил болж байна. За 7 гүн байна. 8 За яг энэ бол мэдээж нэг бос нэвтрүүлгээр асуусан л байх та. Гэхдээ мэдээж энийг бол асуух хэрэгтэй. Энэ бол угаасаа бид нар урлагийн хүмүүс яагаад өөртөө гоё өдөр өгдөг вэ те. Тэгээд Young Soccer гэдэг нэрийг яагаад өгсөн бэ гэдгийг бас ингээ гоё илэрхийлгүй ярих юм бол Young Park гэдэг юм. Young нь ханш тэгэхээр сав гэдэг нь манай профессионал яг Вахлахад орсон юм дооч. Оо яа. Sub-Zero people. Тэндээс хацгаа. Өчигдөр Sub-Zero-г нэгцсэн. Тэгээд юу тэгээд сав гэж баах найз. Би өнөөдөр очиндоо жоо. Доо юм. Эсвэл тэгээд тасчихсан юм. Би яасан чинь намайг zanglin гэдэг байхгүй. Тийм zanglin гэдэг нь чинь zanglin. Хүмүүс ингээд миний нэр боруудуудад авангуурт нь би жоохон ингээд цэцэрлэгсний заяас нэрийг ингээд ягаад жоохон боруудуудад байгаа юм нэрийг илаа ингээд сүлдээ бор явж байгаа extract боллоо тэр ингээд явж байгаа тийм. Тэгээд яг Young гэдэг одоо тэр яг гэдэг нь болохоор Young Park-ийн шиг яасан. Гэтэ бас нөгөө байн Young гэдэг утгаараа байн Young байн гэдэг утгаар хэлж байгаа болов уу эсвэл зүгээр нэг юм болж байгаа зүгээр. Тэгээд Young Forever байж болно шүү дээ. Одоо сан хүртэл Young OG гэж явж байгаа. Тэгээд яг би зөв хэлж байгаа нэг одоо жишээлбэл G яг бол жишээлбэл G гэж байгаа Big G болдог шээ. Тэгэхээр Young гэжснаа одоо өөр OG гэдэг нэрнээс солих болоо явна. Одоо хөрөг гэж юм шиг санагдахгүй. Одоо арай чөлөөт одоо арай чөлөөтэй явах хөөч маадраач хийдэг юм шаад инээгээ чи яашаа шууд шаарч байна. Яг болох юм уу? Тийм юм болно шүү дээ. Тийм үү? Шок тийм үү? дуусгаад байгаа юм шиг шинийг тавих болов ганцаараа нэг шиг. Яд яаш. Энэ минийгээр яах юм бэ шах гэдэг ингэ шилтэн дээр. Амар зүудээ үзүүд юм шиг шатдаг. Okay, so back in the business. Okay. За нэг асуулт байна л да. Би бас ерөнхийдөө бас ингэж бас сайхан ч явах одоо 2 жилийн өмнө бас ингэж ханижилтэйгээ танилцаад бас боллоо л доо тий. Тэгээд бас брогийн зүгээс бас ингэж бас болсон тохиол сонслоо. Дахиад наа бас гэдэг чинь бүр ямар болох шаач. За X talk биш бас talk мок юм. бас X
Тэ X plus чи зүгээр бас байдгүй. Бас така. Тэр кекет хоёрыг ингээд харсаж ингээд би яг одоо алсын зэнэл ажиглаж байгаа шүү дээ. Тэр хоёр ингээд хэд гар маа барьж барил ингээд тийм гот энэ чи хэцүү биш. Би нэг байнга нэг сошиал медиа follow up хийхгүй л дээ. Гэхдээ ингээд харсаж ингээд хоёр ингээд гар маа бариад ингээд байж байгаа. За бид нар ч тэгэл ер нь урлагийн бид нар ч ер нь цойгуурлаа шүү дээ. Тэгэл нэгэндээ одоо тэг муу санаа та олдоож үдээ. Тэгэл хамгийн гол нь энэ хоёр бас ингээд тухайн үед нэг хөрхөө нэг жижигхэн нэг юм ингээ болоод би мэндээ ингээ дурууд игээд ингэсэн юм байна. Гэж л ерхий утгаар харсан. Түүнээс бүр үзэн ядалтын дисч мөр хүнд орж ирдэг шүү дээ ихэд. Тэгээ үзэн ядалтлаач бас яагаагүй. Ерөнхийн нэг энэ муу одоо надтай ингэж ярих юм уу гэж нэг хин энэ тэгсэн л аа. Тэгээд би бол гэхдээ кекэд хайртай шүү. Савдаж гэсэн хайртай. Тэгээд ихэдээ зүгээр ингээ харахтаа ингээ хоёр бороо яагаад ингэч вэ гэдэг л ихэдээ марж байгаа байхгүй. Жишээлбэл би нэг артистаас хэрвээ ямар сабаас юм асуух байсан бол юу асуух байсан бэ гэсэн чинь тэр артист гэж тань тэр хэлмээргүй хэлчихв. Асуусан асуулт нь болохоор KK Young Sub хоёрын хинэн илүү скиллтэй вэ гэж Young Sub-аас асуув гэдэгсэн. би хариулах юм уу? Би л гэж хэлсэн. Тэгвэл чи гэж хэлж байгаа бол харин Тэгтээ тэр чинь яг ямар скил гэдэгсэн. артист Тэгэл артист гэхээр одоо юу гин хэр үг одоо хэр холбодог хэр үг өчтгөр юм уу эсвэл хэр олон утгаар нэг цөөхөөр илэрхийлдгээр юм уу эсвэл хэр дуун дээр хэр аян дээр хэр мэдрэмжтэй гайдлагаар юм уу тэр чинь бас миний чаддгийг тэр чадна тэрний чаддгийг би чаддгүй юм байгаа шүү дээ. тэгээд олон Харин яг тэр Disney тэр яг тэр дийслэлцэн тэр үг өчилж яг тэр нэгнийгаа ингэж одоо яг тэр үгээр яоч тэр үгээр тоглох үгээр ингэж ингэхийг бол тэр скиллийг асууж байгаа бол би гэж хариулна. Тийм. Хэрвээ тэр өөр мөр скилл байгаа шүү дээ. Бас тэр үний чинь тэгэж гэхгүй шүү дээ. Тийм. Миний чадахгүй юм тэр хүн чадвал Disney рүү дүү би гэж хэлнэ. Тийм. Гэтэ гаймар байж байгаа. Садах чинь юу шүү. Тийм гой дөлгөн хүн байлээ шүү. Хой хүн ингэ. Тэгээд яг юм нөө бас нэг жоохон хүн амтны хор ордын шиг лээ донд орно. Тэгэл нөө нэг ингээд эхлэнгүүт чинь нөө нэг хинт хамгийн гоё санагдах уу хэр чинь нөө нэг надад дургууд Кейт дургу хүмүүстэй амар гоё байхгүй юу. Яг үнэндээ комментэнд орж ирэл над руу ингээд хайж тийм ингээд реквестер орж ирэхдээ тааста напистайгаа гоё шаламаа энийга тэрийга гэд. Тэр яг намайг дэмждэгтэй би зүгээр Кейт дургу гэсэн Кейт татархдаг юм. Тэгвэл гэр орж байгаа тэр нөхдүүд нь Кейг бас дэмждэгтэй зүгээр надад дургу ч юм уу тий. Би бол зөв тэгжэл хардаг нэг дэмжээд байгаа. Хүнийг яг дэмждэг хүн чинь арай нэг юм юу шүү дээ. Нөгөө үнэн ч гэсэн та бол зүг та илүү шүү дээ. Арай тэгээ нөгөө хүнийг пистагаа гэж тахгүй шүү дээ. Зүгээр тэрэнд нь дургу байгаа байхгүй наад. Тэр текстийг ингээ уншихаар яг нэг тийм намайг дэмжиж байгаа даа биш тий Кейг үзий ядсан ч бодож ирээд байгаа байхгүй. Тааста гоё шаас магс тэр яг юм захтансан газар маялаач. Битгэхгүй зүгээр л би тэрэнд бол дургу гэдэг. эксперт хэлэхдээ нөгөө нэг бизнес гэсэн шүү дээ. Тийм хиний нэгийн дэмжлээ гээд нөгөөхийн тэгж харааж өрөөх чинь муухай юм чинь болохгүй. Тэгж хүнтэй худлаа муудаж маркетинг хийхдээ тулах юм бол арай аимшиг том юм дээр тэгнэ шүү дээ. Бүр амар их юм дээр л амар их мөнгөн дээр л тэгнэ шүү дээ. Тэрнээс биш. Нэг жоохон хэсэг нэг жоохон хүүхдүүд зугаач болох гэсэн хоорондоо нэг тэгж яах. Тэгэхээр энэ бол тийм. Үнэхээр тэгмээр байгаа бол бүр ингээд зөвхөн тэр сонсож байгаа тэр тийнейжер сегменттэй биш. Тэд дээшээ анхаарлын хүртэл татахыг бодно шүү дээ. Үнэхээр юм. Маркетинг гэдэг чинь мөнгө олох гэж л хийж байгаа юм шүү дээ. Тэр мөнгө олмоор байгаа бол тэр байтугай зөвхөн тийнейжрүүд чинь одоо ерөн зүгээр бодоод өсвөр насныхаа одоо мөнгөтэй ажил хийж эхлэв байгаа сурж байгаа юм. Тэгмүүд тэр яг тэр сегмент рүү чиглэж байгаа хүмүүс маркетинг хийн гэж байх уу? Мэдгүй миний бодлоор үгүй хаа. Тэр мөнгө хийх байсан бол арай өөр том юм дээр тэгэх байсан байхаа гэж бодож байна. Тийм. Ажил хэрэгч ингэж ажиллаж чаддгүй. Менеж артист менежер юу гэдгийг яг үндэ би мэдэхгүй. Тэгэл ерөнхий л нэг найзын дундаа л байсан. Бүх юм найзуудаас болсон тэгэл. Найз хийж байгаа л ерөнхий гайгүй амны фигүртэй хүнтэнд ингээд юм попаг юм бүтээчтэй болохоор нанд нэг юм гэх юм уу. Тэгэл ажидаа авсан тэгэл яг цуг юм хийсэн цуг хийгээгүй гэж хэлж болохгүй. Цуг юм бүтээсэн. Гэхдээ 50 тэр чинь нэгэндээ юм босгоод гисэн юм биш. Нэгэндээ хоол болоод гисэн юм биш. Өшөө цаашлаа ярил тэгэл хөв хүний дотор зөндөө татгшоо зөндөө би тэр сэдв татгшоо. Тэгээ камер дээр ярьж боол тэгээ яриад энэ сонсч хүмүүс сонирхолтой. Гэтэ ямар ч тест хин юм бэ тэгэл танигдал явна шүү дээ. Хүн дээр ч байна. Гэвэл аль нь дээр байсан?
Алин дээр исэн бэ гэж тэгэл надаас ураагүйг сонгоно шүү дээ. Гүг тэгвэл айлч нөхцөл тэгээд хүн өөрөөс нь ураагүйг сонгоно шүү дээ. Хин нь уурсан. Хэн нь уурсан тодорхой шүү дээ. Тэ? Хөө гэсэн. Үргэлжлэх Хий ингээд. Гэхдээ зүгээр би ягаад энийг тэгэж цохож ярихгүй нэхэр нүүр өгж болтгоо тоож болтгоо хүмүүс гэж байд юм билээ. Яг тийм тийм. Оо ста тэрийг л хүлээж ирсэн юм шиг. Тань. Нүүр өгж болтгоо зүгээр л хаях хэрэгтэй хүмүүс гэж байдаг. Зүгээр л алга бол. Дурдаад яг тэрнтэй ингээд аргументтай за хүн шиг харьцдаггүй ингээд яг тэгээс тэ ингээд факт ярихаар урдаас зүгээр ингээд хараал яваа зүгээр тэр зүгээр attention авах гээд байгаа нь мэдгэхээр бас дотор жигшил яваад байгаа юм чи. Тэгээ тэр жигшил яагаад явж ийм нэхэр тэр хүмүүст харуулах гэдэг шин над руу ингээд байгаа. Надаар өмөөрүүлдэг байсан байж. Тэр л үзэн ядмар. Тэгэл бол. Сайн байцгаана уу киноч одоо. Өнөөдөр ингээд манай subscribe маань 500 мянга хүрч байна. 500 subscribe яг тэр sub гэдэг ижээгүй ирсэн байна. Тэгээд за ингээд блогинг болсон ингээд дөрөв сонслоо. Тэгсэн чинь Тарантино бас ингээд нэлээд сонирхдаг юм шүү дээ. Тарантино тийм Quentin Tarantino тийм. Тэгээд Тарантиног ерөөхдөө найруулагч зүгээс нь одоо яг тийм аль кинод нь илүү дуртай байж юм уу эсвэл дуртай болоод тэгээд мэдээж дуун дээр ингээд меншн хийсэн билүү дээ тийм. Django Unchained гэх кино. Django Unchained. Гоё кино байсан. Тэр киноны одоо аль сцен чам илүү аль зоодог байх гэж юм уу? Гоё зоодог бай. Тарантино өөрөө ороод ирчих шнэ кинон дээрээ. Тийм зүгээр л өнгөрдөг ингээд явж өнгөрч байгаа алуулдаг манай гол дүрд алуулдаг дүр болоод тэр хэсэг айгу юм байдаг. Одоо манай гол дүр маань яг өшрөөг авах гээд өсгөөг авах гээд буцаачдээ шүү дээ. Тийм тэр л гэж хариулсан юм байна. Тэгэхдээ шууд нөгөө нэг гараа дээр ярьжсэн ингээд би ингээд яг ингээд bounty hunt хийх гэж байгаа юм нэ. Тийм та нар яг хэвчгүй бол миний кермаг ухаад үзээ би ингээд би хүлсний ангууч байгаа маа ингээд засгийн газрын орхлуудыг мань барьж өгөөд ингээд өнгө авдаг нөхөр байна. Тэгээд итгэхгүй миний кермаг усны Тарантиног харснаа нэрээ юм өснө нөгөө бусад харуудаас нь асуусан чинь энийг морьтой ирсэн үү те? Өснө наа өстө чинь торгон хувцастай морьтой ирсэн наач боолоо биш үлээ гингүүд нөгөөдөл нь итгээд явасан чинь ногоож тэр гэж бодож хосдог тийм. Тэр хэсэг амар юм. Яг тэрэн дээр ямар муухай дагсдаг. Киноны хариулт дагсдаг. Гоё тэр гоё стил. Тарантино гэхдээ тэр нөгөө боолууд руу тэр нөгөө бомб ингээд шидсэн динамик шидэж байгаа шүү дээ. Динамик шидсэн. Маа ингэж минийг нэг тийм нэг богдохын хэмжээний л дүр ингээд нэг оруулж байгаа юм л да тийм. Тарантино бомб шиддэг үлээ шүү. Тарантино зүгээр аваа явж идэг юм байна. Гүү динамиктай юу л шиддэг тэр боолуудыг хар боолуудыг тэрглэж оруулж шиддэг. Та надад гарч байгаа планераа хаа гэсэн утгаар тиймэрхүү юм яриад мэддэг байхгүй. Гэсэн өөдөө бомбоос болчих бол динамикс болчих бол та ингэж мэддэг. Django дээр тийм тэгдэг. За. Би болохоор зүгээр за. Би бас нөгөө чамаа нөгөө кинонд нөгөө сонирхолтой учраас одоо ерөөдөө ямар төрлийн жанрын кинонууд ерөөдөө үзэж гин одоо аль орны киноныг үзэж гин гэдгийг ерөөдөө бас асууж байгаа. Кинонд бол маань дуртай шүү. Гэхдээ юу дийл яг нөгөө сэтгэл тоногчсон энэ гоё кино гэж асууж байна. Эсвэл зүгээр тийм төрлийн кино гоё шүү гэж үздэг гэж асууж байна. Гэж асууж гинөө гэж би чамаас асууж байгаа байхгүй юу? Тийм. Өөр ямар кино ярмаар тэр чинь яриулмаар байна. Зүгээр ямар шамгүй кино л ярих юм. Тийм. Хамгийн дуртай кино чинь жишээ. За манай кино тайлбар болоо. Тэгж сайн байсан киночтой. Сайн байсан киночтой гэдэг. Чи явдаа надгаа яг сайн байсан кино. Гэтэ мань өрн дөхүүлээ шүү. Эзавди юу лээ? Эзавди үзүүлж нэр тавилан болж ихэвч хэзээ. 28 оны зомби тэгээс игнөхтэй хамт өсгөл юм шиг. Кинон дээр бол юу хамгийн гоё дуртай гэвэл тэр Last Samurai амар дуртай. Last Samurai Tom Cruise-ийн тоглолдог Европ ийм цэргийн генерал Дайнес Трамба авсан цэргийн генерал Японд очиж нэг Японд болохоор нэг англичууд ийм колони Last Samurai. Oh. Okay, I'm locked in. Yeah, I know that. Тийм, тэндээ нөө очиж тэр самурайнуудын эсрэг байлтарч байгаа нэг арай нэг ийм баруунжиж байгаа японочдод ийм бууз эсэг эзэмшиг тэр дайны юу тактик заах гэж очдог. Барууны генерал юм уу хурандаач гэдэг лөө. Дэд хурандаа. Нэрэн талаа гардаг. Тэр амар гоё кино. Тэгсэн чинь тэр нөхөр тэндээ очиод угаасаа өөрөө айгуу тийм лаг ирвэж таарад. Үнэхээр л яг ирүүн байж таарад. Тэгээ тэр нэ дайсны яг тэр самурайн толгойлогч нэг хүндлээд тэр амар гоё кино. Тэр
Надад Өөрөө самураа болоод дуустдаг тэр. тэр санагдаж шүү дээ. Яг нөгөө дайсны одоо генерал нэмэлтийг юм л самураа гэж байдаг юм байна л да. Өөрөө ингэж амиа гаргасан илүү одоо юу гэдэг Нэр төртэй. нэр төртэй. А гэхдээ дайсны дайсны Сеппуку. генералыг ингээд юу яадаг бас ингээд хаамаа бас алчихгүй тий. Тэр чинь бас ингээд бодлогоор ингээд Нэр төртэй өхүүлбэх гэдэг юу. Тэгээд яг тэр кинонд л гэж байгаа би юм. Гизээ хүлж байгаа эрлэг самурай гизээ хүлдэг гэдэг юу юм бэ лээ. Тэнгээс хүлэнгүүд хажууд нь сав дуусгадаг. Нөө зовлонгоос талыг таслаад ингээд ясалдаг тэр кино тэр юу. тэр одоо Японы Тэр хааш ерөнхийдөө бол айгуу тийм мэдлэг бололтой айгуу мундаг байгаа байхгүй. Биш хаан гинэ. Тэр ханхуу бол ерөнхийдөө бол мэдэхгүй шүү дээ. Жохон хөвтэй. эзэн хаан, нэр нь эзэн хаан. Тэгээд тэр жанжин бол ерөнхийдөө бол яг айгуу тийм бололтой тийм мундаг байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн бодлогоор яг тэр хүнийг одоо юу гэдэг Том Крузийг тий яг тэр Том Крузын дүрийг гэртээ ингээ авчаад ингээ байлгаад бид нар бас яг ийм утга учиртай яг амьдарч байгаа хүмүүс шүү гэдэг яг тэр юмыг ойлгох гэдэг ингээ байлгаад гисэн болоо гэдэг би бас тэр үнцгийг бас харсан киноноос. Би болохоор тэн дээр Кацумото гэдэг чинь тэр одоо эсрэг биш ээ. Тэр чинь яг одоо манай кино гол дүрүүд нэг шүү дээ. Манай кино нэг шүү дээ. Манай кино Киноч болоо шахах гэдэг. Манай киноны бас хоёо. Тэр амир ухаантай дайснаас судлах гэж. Тэнгүүд чи эхлээд киноны хэд тэр Кацумото чинь бяцлаж байгаа зүүдэлтэй байхгүй. Зүүдэлсэн чинь юм мод ой дунд нэг юм цагаан өнгийн бар гэдэг юм яг өөрийнх нь самурайнуудтай яг баатруудтай яг дайчтай ингэж яг дунд нь орсон ингэ тэмцэж байгаагаар ганцаараа дунд нь орсон тэмцэж байгаагаар зүүдлээд бяцлаж байгаа та. Тэгээд тэр кино эхэлдэг. Тэгсэн чинь яг тэр нөө самурай нарын яг тэр нөө мань гол дүртэй тэр Кацумото яг нүүрэлтэх үед яг Кацумото харахад нэг юм жад өрцөн. Тэгсэн чинь жадан дээр нь цагаан өнгийн барны юм ингэсэн барны юм зураг өгдөхгүй. Тэгэл нөө Том Круз гол дүр чинь ганцаараа нөө самурай нар дунд орсон. Яг мөчөг өгөхгүй алцаад авах мөчөг өгөхгүй. Яг тэрийг хараад нөө зүүдээ санаад яг очиод алхах яхад нь бойл тэгээд амьд үлдээгээд нэгт нөө нэг эр зөргийг хүндэлсэн. Ганцаархнаа үлчээд ингэж юм дайчин байгааг нь хүндлээд ийм хүндлэнгүүтлээ давхар нөө энэ дайснаа судлах гээд байгаа шүү дээ. Энэ дайснаа судалж ич хөгжин тэгээд эргээ мэдээд тэгээд бас тэнгүүтлээ бас инэргүй байхгүй. Чи осны хүн ч гэсэн охин дүүтэйгээ байлгадаг шүү дээ бүр тий. охин дүүн бүр нөө нэг нөхрийг яг алдсан байж таардаг шүү дээ. Тэгсэн чинь яагаад гээд нөхрийг алдсан байхад намайг ингэ асраад байгаа гэсэн чинь тэр дайчны ёсоор л өгсөн. Тэр чамайг алгаж байгаад алуулсан дайны талбар дээр энэ бол ингээд дайчны л өхөл. Ийм байх хэрэгтэй юм уу. Тэр амир тэр кино надад бас ингээ хин ямар санаун философи шүү. Бас нэг эргэжийн амтнд нэг юм сахилга бат. Угсаа эргэжийн амтнд чинь байгалсаа юм маскулин тэ нэг тэнгуут яг энэ их нэг хүч чадал энэ төр чинь нэг сахилга бат хэдэг журмаар илүү үзэсгэлэнтэй харагддаг. Тий. Хүч чадал сахилга бат хоёр амир гоё зохицдог гэж боддог юм. Тэр киноноос давхар ер нь нэг тийм бас нэг жоохон багт үзсэн өөр киноч бай, ах нарын яриач бай гэх мэтлэмнүүдээс тэр кино бол пүү гэмээр санагдчихсан. Тэгтээ нэрэл нэг юм байсан баг та. Тийм болоо л одоо болтол тэр самурай гэдэг юм чи айл үшээ тэр дээрүүд үгүй болсон ирнэ. Одоо болтол ингээд энэ Японы соёлын бас юм том хэсэг байдаг. Бас тийм тэг жур масар сахилга бат ёс заншилтай яваад тэр кино их гоё кино. Кинод дээр л кинод л тийм. Самурай даа. Яаж юм бэ? Надад өгч юм уу? Тийм ингэж яваад байна. Тэр надад өгч юм уу? Шууд миний толгойд тэргээд. Би тэгтээ бодлоо. Би тэгтээ эртээ биш. Нөгөө нэг юунаас Бацар байна тий. нөгөө хамгийн эр зөрөгтэй нь өөрийнхөө нөгөө гизиг хүлээд тэгээд нэг самурай ингээд хоолойг тавьчих шүү дээ. Дуусгах шүү дээ. За. Тэр тавьчих байгаа хин дуусгах юм бэ гэж бодож. Тэр хинээ үедээ газар ингээд өөрийгөө хүлээгэж Баа бацар байна тий. тэр чи ингээд ласт самурай биш юм шиг. Тэлэн сууд нь үлж байгаа. Тэгээд ласт самурай. За баярлалаа. Ялаа хоёр өгч магадгүй. Ингээд нэг юм хоёр байна. Мэл өгч. Чак гэсэн нэг юм унаашаа тий. Би what's up? Okay. Би тэр нэг мадрад хэлж байгаа шүү. Би тэр нэг яг сабуулаа гэсэн юм бол тий. Уушлаарай. Түр ингэж болох уу? Юу юм бэ? Би ингэж бодлоо. Энэ угаасаа инээж ханаж маазарч авсан байгаа юм байна. Саний сериосын сэдвийг зүгээр бараг тэр жигтэн шахуу ингэх юм байна.
Тэ энэ инээж маазан илүү бахан дээр юм байна юу. Окей, метраж. Марлагаас асуулт байна. Байхгүй бол би шүү дээ шүү. Яах вэ? Окей, за, let's go. Ингээ аль төрч байгаа нэг явуултаа байж байна. Окей. За ингээд олон жил бас ингээ рэп хийлээ. Би юу? Тий. Олон Гоо тийм ч олон жил шүү дээ. Гарын 17. Гэхдээ эндээс яг юу харж байна вэ? Ирүүдэд яг юу харж байна? Лейбл байгуулах юм уу? Эсвэл зүгээр ингээд дуугаа хийх юм уу? Эсвэл зүгээр хоббигоороо дуу хийх юм уу? Эсвэл бүр амар ингээд гадаад руу гараад ингээд явах юм бол хүн болгон өөр өөрсдөө гэсэн зорилго байдаг шүү дээ. Борогийн үед болохоор ерөнхийдөө ямар одоо энэ нэс юм холын ирээдүй юу харж байна одоо энэ рэп карьерээс. Бас маш мундаг рэпер байгаа шүү дээ Монголын хувьд бол. Гэхдээ Борогийн зүгээс яг юу хардаг вэ? олон бас биш хаа яа энэ цөөнгөө үдээ орж магадгүй. Тэгтээ нэг олонд орохгүй шүү шах ах нар байна, үжиг нар байна гэж болж болохгүй. Ямар ч тач одоогийн байдлаар гэж юу? Яг одоо дэр нэг хийж байгаа тэр юу? Цаашдаа юу харж байна гэж юу? Ямар ч тач юм хийж лээ явж лээ. Тэгээд гоё хийж байгаа яг энэ хэрэгтэй имиж хүмүүсээ дэмжинэ. Дүүнэр ах юм уу те? Дэмжинэ. Тийм би нөр холын зорилго гэж бодсон. Одоо 10 жилээр харах ч юм уу те. Лейбл мэн мен тийм боддог шүү дээ. Одоогоор нэг тэгж хүн продюсерлаад студент нэрэд явна. Зөв миний бодол тийм байдаг. Ямар ч би зөв хэлмээр байгаа юм аа л хэлэх гэчил ингээд хийсэн. Ингээд тэгээд амар хийгээд тахсан тий. Зөв хэлмээр байгаа юм аа нэг юм ийм маягаар хэлвэл хүмүүст илүү гоё хүрхэн гэдэг ч юм уу тий. Би нэг сайхан нэг ахаасаа сонссон ба тэр Tupac гэж хэлсэн байдаг. Тэгээд эхлээд би анхаарлыг нь татсан. Хэрэгтэй одоо юу хүснэ нэгсэн. Эхлээд юу сонсомоор байгааг нэгсэн. Дараа нь юу хэрэгтэйг нь хэлсэн гэсэн. Тэр мөг байсан. Тэр их гоё сонсогдсон. Гоё санагдсан. Яагаад тэр эхлээд би яг тэр нэг гангстер тэр гудам тэр нэг тэр яг тэр нэг дотор хүн болгоно тэр чинь хүн чинь байгалийн амтан дотор нэг агрессив нэг байгаа шүү дээ. тэр харин шингаа бүгд л яг нийгмийн юм хэмжүүрээр дарж амьдарч байгаа. Бүгд л яг хувьдаа хүн болгонд нэг яг амьдралд нэг эсрэг дүр байгаа нэг тэр муу очиод ингэж нэг юм нэг харахаар нүд нь ордог ч юм уу те нэг гэсэн нэг хүн байгаа. Тэнгүүд ягаад тэгэхгүй нэг хөр чин хайцсан байгаа шалтгаан чинь чи ардаа инэ тэрэ мэрэ те тэр хуулийн хайраас энэ гих мэтлэн ялангуяа эсвэл зүгээр нэг юм жоохон бод талаас ирэх юм бол юм карма гэдэг ойлголтоос те хүнд муу санаа за гэд хайцсан юмнууд гих мэтлэн тэнгүүд тэр мэдрэмж урлагаар буюу тэр ягаад тийм акшн кино ягаад шилэн хүчрхээлтэй аим шиг эсвэл аллагтай тийм кино ингээд хүмүүс үзээд байдаг гэхээр нэг хүний бас нэг доторх тийм мэдрэмжийг нэг юм нийгэм дарагдаад ингэж байгаа нэг мэдрэмжийг ингээд юм шиг санагдах байхгүй. Тэнгүүд тэр Tupac хийсэн тэр үгээр болохоор эхлээд би хүссэн нөхсөн хүн болгоны тэр юм агрессив заяаг үндэ байдаг. Чи яг үндэ стресстэй яг үндэ бистаа гэмээр үе хүн болгонд байдаг тий. Тэр дууг яг ингээд тэр мэдрэмжийг тэр дуугаар ингээд яг тэр хитрий ядар зангаа тэр тэгж төсөөлдөг. Би л нөө багтаа өөрөө дуу сонсохдоо би яг өөрөө дуулж байгаа юм шиг. Би яг өөрөө тэр үгийг яг миний дотроос гарч байгаа юм шиг. Би тэр нэг хүний тэр гэдэг хүний дууг ингэж дагаж дуулж байгаа даа биш. Яг би яг тэр мэдрэмжийг өөрөө дотроос гаргаж байгаа юм шиг дагаад дуулж тэгж сонсдог байсан. Тэнгүүд дууг тэр дүнэрч тэр хүмүүсч үеийнхэн ч ахигчнэрч ингэж сонсдог юм байна гэж ойлгосон байхгүй. Тэнгүүд тэр мэдрэмжийг нь өгөнгөтлээ анхаарлыг нь татжгаад одоо харин за юу хэрэгтэйг гэж ойлгосон юм. Чи за насны хэдэрлэл яваад нэг жоохгүй шүү дээ. Хүн болгон л хэдэр. Ер нь хүн болгон л хэдэр шүү дээ. Хүн болгон л айшлуул муухай штэ шүү дээ. Хүн болгон л өөрийнх нь үнэт зүйл яг тэр нэг давж болохгүй жанжин шуумаар давбал хүн болгон л дотор хөлөгчнөөс ирнэ шүү дээ. Хин ч аратан болж чадна шүү дээ. Би аратан чи хонь гэж энэ тэний яриа. Энэ талаар харагдах гэдэг юм шүү. Зөвхөн аратна ер нь гэхдээ доторх аратан зангаа нууж чадж байгаа би хүн гэж боддог шүү дээ. Хоньны харсны өрсөн чамнуудаа баяр хүргэе гэдэг шиг. Гэхдээ би зөвхөн хүнээс тэгтээ айдаг болсон. Ер нь хүн болгоны дотор л яг ийм иннер тим юм байдаг. Тэгээд зөвхөн тэрийг яг ингэж чадж байгаа хүнийг л хүн юм за хүний яг хүнлэг хүмүүнлэг ч юм уу те гэж боддог. Брогийн өсө бүх юм дээр байдаг л та. Одоо нөгөө нэг USB гэдэг worldwide байдаг хгүй. USB гэдэг нь болохоор unique sales proposition гэж байдаг хгүй. Тэр нь болохоор чамд байгаа хамгийн unique юм аа хүн зарах хэрэгтэй. Угаасаа гарч байгаа анханасаа чи unique хүн болгоно unique юм. Unique гэдгийг юу гэж тайлбарлах вэ? Одоо гоцгой чамд юу гоцгой тэгэнгүүт би ингээд unique гээд гарч ирчээ дуу ингээд хийгээд миний дууг сонсохгүй байх гэж болохгүй.
Эхлээд хийх гэж байгаа proposition болохоор масс хамгийн их хүртээлтэй байгаа масс юу хүсэж байгаа гэдгээр нь өөрийгөө таних хэрэгтэй. Тэгээд ямар ч product юм байх хэрэгтэй. Тэгвэл масс хүсэж байгаа юм өгсөн хоноо тэр хүмүүсийг өөрөө атгаж авчаад монопол хийчээд дараа нь өөрийнхөө proposition буюу чиний юм гэдгийг хүмүүс тэгж эхлэх байхгүй. Яг гэвэл массын чинь нэгдээс урчингуудаа за энэ хүн ингээд ийм хийж чаддаг юм, хүний өсч байгаа хийж чаддаг юм. Энэ хүн өөрөө яг юу хийж чадахыг ингүүд нь тэр үе дээр нь чиний юуник юм гарч ирж. Тэгжиж хүн одоо нөгөө нэг Майкл Джексон ч бай, ямар ч артист ч бай, ямар ч бүр Стив Джобс ч бай, бүр ямар ч ажил дээр массын ямыг хүргэж байгаа. Одоо надад нэг innovation байна. Надад нэг миний гэсэн. Тэнгүүд тэр нь хүмүүст массыг хамарсан юм болж байна. Тэнгүүд яг ч нэгээс нөгөө нэг fucking хэлсэн үг бол fuck дээр яг ачмал байсан юм байна. Надрахгүй юм байна гэсэн үг. Новембер алхсан байна гэдэг. Эк маань алхсан юм байна. Алхаж. Би хин Хүүх шахдаг. Акрет хэлнэ гэж байна. Би байж. Буруу ойлгоцсон шүү дээ. Тэгээд тийм үү. Хаалаа эхлээд татчих байгаа тэгээд сони юм ярих ба. Яг давчхан л да. Ерөнхийдөө зүгээр би ингээд одоо ингээд марлаач гэсэн таамд ярьжсэн. Би ингээд Америкт ингээд студ ингээд ажиллаж үзлээ л дээ. Тэгээд ерөнхийдөө ингээд анзаарсан юм бол тэгээд чинь би ингээд пародын ингээд бүх түүхэн хийж болж Америкт гараад шүү. 1960 онд ерөнхийдөө чи Black Panther нэтэрээ гэдэг ингээд Тупаки хамаа хүртлээ. бүлэглэлтэй тэр нөгөө нэг юм эсрэг одоо нөгөө арьс өнгөний үзлээ эсрэг хөдөлгөөн. Эсрэг хамгаалах гэдэг шүү дээ. Тэгээд тэгсэн чинь нөгөөдөлийг ингээд хэлсэн чинь толгойчтой шууд ингээд юм нэгээр ассасин дээр бодуулаад нууцтай жоо марчсан шүү дээ. Тэнгуүтэй community-тэй шууд ингээд харт тамхи өгч мөгөөд ингээд ингэсэн. За би одоо ингээд мохоо мэлж магадгүй би еврейчүүд үзээ яддаг. Гэхдээ Зайнас еврейчүүд байдаг. Тэгээд бидний яадаг вэ гэхээр одоо энэ яг бүх Америкийн бүх том лейблүүд Hollywood, CNN, Fox, NBC бүгдээрийнх нь ардл байдаг хгүй. Kanye яагаад цаг тэр бүгдэн байж байгаа сайтан болсон гэж еврейчүүдтэй өөдөөс дуурч тэнэгтэж байгаа л тэгсэн бохоггүй. Тэгээд тэр яадаг вэ? Тэр хүн бол гоё хүн. Баяцгаа. Манай еврейчүүд бол бас аашаа. It's no joke. Тоглоом шүү. Тэгээд community руу ингээд баахан арт тамхи хийгээд тэгээд тэрнгууд тэд нар ингээд тэргээр өсөөд ингээд хэдэн генерашн ингээд явцсан. Тэрнгуудаа одоо ингээд рэп тонуудыг хамгийн ингээд дээшээ гарч байгаа хүмүүс нь юу гэж юм гэхээр харт тамхи дуулж байгаа хүн бодоход дуулж байгаа хүмүүс л гарч байгаа. Энэ бүр ингээд цаанасаа бодлохтой. Наач тэгтээс хийвээ. Сайд шийд бүр гонхтой бүр ингээд гонхтой. Боо тэр Illuminati-г юу гэж боддог вэ? Тэр чинь Illuminati байхгүй. Malcolm X яг яжсан бэ гэхээр яг ислам шашин руу ороод ингээд за хайртаа сууж болохгүй, хайртаа мэдрэлж болохгүй, хүн аж болохгүй ингээд айтайхан байцгаа гэдэг юм туршлагад явж исэн чинь байхгүй бодуулаад өгцөн. Одоо хүртэл яг тийм явж байгаа. Би гэхдээ юм жоохон ингээд хараад иж байгаа өргөдтэй юм. Энэ хэцүү шүү дээ юм дээ. Окей жоохон дип юм ярьчлаа. Гэхдээ хаяа бид нар жоохон юм их зүйлүүд информ хийж өгөхгүй болохгүй. Тэгээ яг тэднийг бас бид нар дагаад бас яг юм харт тамхи дуулах юм. Энийг зарж борлуулах юм. Нэг тиймэрхүү юм репродунд байгаад байна. Би тэрийг бас жоохон шүүмжилж байгаа. Гэхдээ тэрийг окей. Тэгээ миний хувьд бол тийм байгаа шүү. Гэхдээ та нар өөрсдийнхээ юм хийгээрэй гэдэг шиг те. Тэгээ тийм байгаа шүү. Тэгээ та зүгээр ойлгоорой. Аялахсах нөгөө тоглолт зөндөө явж байгаа. Тэгээ маань нөгөө нэг 10 жил 11 жил ингээд яг гадаад бүр Монголд ирэлгүүгээр Монголд ирвээ. Тэгээ чамс гадаад аялахдаа фаны юм болж ирсэн үү гэдэг асуултаа дөрөвлөд өөрөх фаны юм ярих гэдэг. Тэрстэй. Стач гэстэй. Хараад хэлгээ байсан гэдэг. Тэгээ би Эрдэнэтрүү ингээс эхлээл гарсан өвөл тэгэл нэг уул нь гонц нэг Ирсан гэж яхаа нэг гонцны хоолноос яг нэг бацаан байсан үеийг сагдуулт өгчөөс би нэг албаар нэг гонц авдаг байхгүй юу? Аль гонцоор алт. Юу нэлсэн чинь манай Эрдэнэт чинь ингээ хөөрхөн ингээ гонц моолондоо ингээ Монгол англи орчуулгатай ингээ хоолны менютэй байна. Би тухай найз дэс. Найз хүн энд бифстекс өстэй гэж хэлсэн. Оо тийм үү гэл.
бифштекс авчиг гээл бифштекс аваад аваад авсаад үзсэн чинь би нөгөө нэг хоньны махнаас жоохон хорцоод өгсөж антиг мэддэг. Тэгвэл энэ хоньны мах ба штэ гэсэн чи. Ер нь бифштекс хоньны махаар гардаг штэ. Юу гэсэн юм наа чи биф стейк зэн үг үстэй гэсэн чинь гэр наас хоньны махаар за тэгээд Хоньны махан бифштекс. бифштекс Honey-sticks. Ууса honey-sticks Chip sticks. За окей. Хоньны махан бифштекс. Ой. Тэгээд тэр хоол чи болохоог болчих واخхой. Ингээ хоол идэх болчихвол дахиад нэг хоол ингээл нэг хамссан чинь өстэй chicken moment гэдэг хоолой. Chicken moment. Окей. Ямар хоолыг ихчээ гэсэн. Дахианы мөрч гэсэн. Өөста дахианы мөрч. Юу chicken мөрчлээд надад нэг момент өгөх гээд байгаа болоо гэж бодлоо. Инээ тэгвэл за chicken moment яахгүй гэдэг. Миний өөрчлөлт ууштай. Chicken moment. Чи идэг авах болно те. Идэг үл өчөөг явуулсан шүү дээ. Би chicken moment авахгүй шүү дээ. Chicken moment авахгүй. Тэгсэн чи дахиад strange moment гэдэг. Хоол. Тэгээд Ямар хоол гэсэн чи ажилтай мөч шүү. Тэгээд эцэг мэн чи strange moment шатад гасан байна. за энийг авъя. Бас хондоо болчихсон байна. Тэгээд англи хэлний бас орчуулгын толгойнхаа бүгдээр нь баярлаа. Окей. Би бүхний strange moment байлаа. Хоёр strange moment хагасаар авчаа. Thank you. Хачин момент гэдэргээл те. Хачирхалтай шажин. Сони үе. Хачин нэг органик салаад те. Өдөржний үзүүр салаад органик те. Органик. Strange moment have to go. Хабар аваа чигээс. Аваа чинь хабар. Сонь болт юм лээ хэвээр. Би одоо vintage гэдэг ийм юу сайз үүдийг би юусэн мэдэхгүй заяа. Кофе шоп руу ороод тэр чинь 5 цэс юм аа. Ах нэг large юу American юу явсан маа. Карма маркет авчиг гэсэн. Тэгэл бас нэг жижиг юм байна. Чи large юм гэсэн чинь. Энэ large юм биш шүү дээ ахаа. Large юм чинь vintage гэсэн. Юу надад тайлбарлаад large нь vintage гэхээр би одоо яг юу гэсэн. Том нь vintage гэхээр миний ойлголт бүр ингээд гацаашаа. Том нь арай өөр хөхтэй гэж. Одоо үгүй Starbucks орсон гэдэг чинь хамгийн том кофе наав Venti гэдэг чинь. Venti гэдэг юм тэр нь яг аль хэлээр хэлсэн юм баг Venti size аах гэдэг ч юм уу тийм. Жохоо сонирхолтой тийм. Тэгвэл би жоо хөдөрчжээ. Эднээс болчихжээ гэж. Чамаа хөдөрч байна. Тэгвэл би тэр translate-ийг бацаа байхгүй. Англи хэлийг одоо дахиад нэг мөч гээл Google Translate-ээр хийх юм бол гарч ирэх нэр нь chicken moment шүү дээ угаасаа. Тэгээд шатсан юм байна л да тий. Махтай орчуулсан юм байна. Тэгвэл хэдүүлээ Google Translate-ээр энэ ч байгаа юмнуудыг нэг орчуулах гэж үзэхгүй юм шүү. Тэгэж байна. Super light гэсэн. Юу шаанд юм одоо. Super light. Осгожаа тий. Амар хөнгөн гэж байгаа тий. Орчуулах нь. Маар хөнгөн. Маар хөнгөн гэж юм. Гадаадад мэдгүй нэг тийм аа пантчихсэн инээд шанамаар болчихсон зөвхөн. Би зүгээр нэг хүний энийг төрөхгүй бах уу. Би нөө Японд байж хата нөхдүүд яатсан өдөр унтцсан гэх нэг юм хийцгүүр болтгоо тэр газар үзэх хэрэг айд байдгүй дээ нөө маань авч усан бро маань заагүй болж малаад ингэсэн. Тэгээ ерөнхий унтыг гэдэг суцаар л тавьтаа очиж үзээгүй хүний газар очсноо тэгээ гівтээд тахын жашиiтэй уцаахад. Тэгээ гарч аваад тэмэр санагдаад өдрийн цагаар Японд аа нэг юм төөрчгүй гэдэг бас нэг локейшн хадгалчаад тэнэг даа шүү дээ. Тэгсэн чинь нэг юм одоо монголоор бол одоо монголоор ч байгаа. Тэнд байдаг нэг GSCU өдр шиг юм дэлгүүр байгаа байхгүй юу? Тэгээ орсон. Тийм. Зэн хэлвэн яг биш үү. Тэгээ яг Японд л ч үсэн шээ. Тэгээ орсон чинь тэгээ CU шиг л аамстай нэг зааны 2 P авах гад өрчин санал хаж би тав гэл 2 асахыг тавьсан чинь нөгөө ажилтныг над руу харжснаа.
Гэхдээ нэг надад Японоор ярьдагхгүй тэгээ би ингээ урдаас нь зүрлээд ингээ how much is it гэдгсэн чинь өдөр ингээ харснаа Япон биш л мэдчихэж шүү. Аз нь Япон биш байх л бодсон шүү. Тэгснэ 4000 тэгэл 4100 yen гэж хэлсэн. Тэгэхээр би пүп тасагч юм өнтөд юм баг. Тэгээд аваад ингээд яасан чинь ажилуулсан л эсвэл бэл. Монгол 4000 yen гэхээр одоо Монгол мөр гэдэг. би 10 нуул авцсан байхгүй. 400 yen-ийн имийг 4000 над дээр л ч ажиллах шиг болсон тэгээд. Нөгөөх нь яаж чад Япон биш. Уул Японд чинь тэр тал дээр уг нь том давуу. Тэр нь Япон. Одоо тэр касны харж байгаа кас чинь Япон байгаагүй. Тэр энэтхий байсан баха. Яа тийм. Яг тийм борж хараад нэг тийм л зогсож байсан. Таны одоо дүү. Тэгээ яг Японоор яриадсан надад. Тэгээд how much гэж надруу амар харснаа. Фотос шат. Тэгэхээр тийм байлгүй. Би бас өөрөө л тэнэлтэй тэгэл хомболцсон. Өөр ихтэй хүн инээлгээд хар амар баян байхгүй нөө. Би нэг гадаад яг 10 жилээ төгсчөөд нэг оюутан шивтэст орчоод нэгдүгээр семестртээ нэг сурмаар айдчаа шууд гадаад тэр өгөхгүй. Сурмаар айдчаад хороолоосоо гарч үзээгүй үзэж Америк шаардж байгаа шүү дээ. Тэгэл хэвээр ажил хаагаад явтаа тэгэл ажил хаагаад Монгол яаж буцны дугаар би Америк бохтой $50 өгсөн гэсэн. Тэмүүтээ яг ингээд ажил хаагаад зам маар ингээд сонир манаа аваад ингээд зар аваад энэ мап бизнес тийш мап юм байна гэж ингээд алхаашаасан. Надаас ингээд зүг зүгж нэг ч юм алга. Зам дээр ингээд явал машин сүх гэж яваад. Би цаг гараалсан. Хурдны зам дээр шаар гэсэн байдаг шүү. Ингээд хурдны замаар алхсан. Хурдны шаарсан зөө. Тэгээд хурдны замаас гарчаад ингээд гацаар гарах гэсэн чинь. Гацаар гарах гэсэн чинь ингээд ногоо гэрэл настгүй ээ. Гарцсан явуу нөх. Яа, эцээсэн. Нэг хүмүүс ирэл нэг гэлэн хон дээр нэг юм точлоор дараал ногоо гэрэлсээр гараа шаашлаа. Би зүгээр хүлээсэн байдаг чинь цаг гараа шоо гацаар гарах би соёлтой болох. Монгол зангаар гаргалтай. Цаг гар зогсож байгаа юм тий. Цаг гаргаж зогсоо. За хүний нутагт ингэдэм байлгүй байгаа шаа тий. Sorry гэж. Би өчиг асуусан аахгүй. Хаа би ингээд монголчууд цуглаад ингээд би эхлээд башигтаа очсон. Тэгсэн чинь монголчууд ингээд цуглаад уулзлангууд ингээд та хэдэн жил болсон энэ өдрийн ярианд болж байгаа байхгүй. Би нэг ахуудаа танилцал ахаа та хэдэн жил болж байгаа гэсэн чинь 3 жил болж байгаа гэсэн чинь нөө та амар удцсан байж таа гэж би нэг жоохон бацаа асууж байгаа шүү. Чинь ахын хүмүүс сайхан байсан гэдэг юм аа. Нийтдээ хэдэн жил болж байгаа шүү. Ахаа би 3 сар болсон. Нийтдээ ирээгүй гişээ тийм. Ирээгүй зүгээр ямар чи нотч таа гэсэн. Хүний соёл хүний газар ерөөсөө соёлтой танилцаагүй байна гэдэг чинь нэг юм шинэ боловч тэгэл угаасаа яг ирээгүй чинь танилцаагүй гэсэн үг байдаг юм байлээ. Тэ одоо энд очроолж байна гэдгийг ч л ирсэн байна гэж явсан юм тий. Тэгээ 2 жил болж ил хүн ямар нэгэн газар 30 төхмөлөө авдаг шүү. Би одоо Монгол дээр 2 жил. Гэтэ манайхан ер нь энд тэнд очихоор амар очроолт юм шиг. Номэд шүү дээ. Номэд. Тэгээ уусаа номэд амар юм. Номэд гэсэн бро шивэс нь очроолчдаг тий. Швейс тухай жоохон. Швейс та бич яг хэд вэ? яа Хэд юм бэ? энийг чөмөг суун гэдэг аа. Миний швейсний би нэг хэдэн үедээ нэг 2% байгаа юм шиг. Бин дээр хөө. Тэ нийт одоо миний аим цөөхөн нэг тийм битүү мэт бол байхгүй. Баруун гар дээр байдیں۔ Хэрхэн баруун гар дээр байсан. Тэгээд зүүн шилбэн дээр байдیں۔ Калашник бол амар шүү дээ. А энэ болохоор одоо алба хаасан л гэсэн үг. Яг нэг Чи аль болсон мó? тийм жил зэрэгтэйс. Оо Амьдрал дээр нэг юм барь нэг одоо юу юм барьж үтсэн. Яг амьдрал дээр барьж үтсэн, буудаж үтсэн, гараар барьж үтсэн бууныхаа шивэсийг л хэлсэн. Уул нь би үзэн хэлчихсэн. Тийм хип хоп гэхэл найзаараа хэлчихсэн чинь. Манай тэгээ би үүс имийг нь харж байгаа ч ажнаас. Тэгсэн чинь найз бас зэрэгтэй шивэсээс найз өөрөө зэрэгтэй авсан байхгүй. Өө хандаа наад яах юм бэ? Наач баг хүн болгон хэлсэн. Яг манай барьж исэн буугаа шаандаа гэ. Тэгээд тэгсэн чинь бас тийм ээ тэгээд яг юм тийм тэгэл хэлсэн ингээд. Тэгэл хэлсэн. Нэг өөр утга байхгүй шүү. Энэ ч юус яхаа. Надад ч юм болохоор ингээд юу гэж байгаа би өсөв байгаа юм blood гэж байгаа ингээд. Blood ингээд нэг blood ухсардаг шүү. Би одоо хийж чадахгүй. Тэнгүүд нэг би чинь юу сонирхоод ингээд тэр нэг жоо хальт судалж нэг судлаагүй. Blood шүү. Яаж гэсэн чинь нэг blood creep гэдэг байдаг гээл. Тэнгүүд Magic creep gang шүү. Тэгээ Америктэйс мөр. Гэхдээ би чинь ямар тэнд байсан биш. Тэнгүүд энд болохоор чинь жоохон fashion талтай. Тэгээд нэг юм хөгжим нотгошоо жоохон юм fashion юм да нэг юм style. Тэгэл тэндээ одоо ч гэсэн нэгт одоо гэхдээ нэгтэй хоорондоо ингээд хэдгүүл юм шиг байлаа шүү дээ. Одоо нэг юм байха байсан. Тэгээд нэг юм одоо байвал нэг юу л одоо нэг юм газар нутгийн
Санаатай болохоос учиргүй нэгнээ бас одоо ингээд юм шиг байна лээ. Тэр нөө бидний кинонд хардаг юм чинь бас нэг Америктаа бас нэг 70 80 онд нь болж исэн үйл явдал юм шиг байлаа шүү дээ. 90-90 онд тийм гэж ойлгосон. Тэгээд тэр надад зүгээр тэр фэшн их дөг санагдсан. Тэгээд тэр Blood-уудынх нь ерөнхийдөө тэр нэг үзэл бодол байгаа байдал нь тэр энэ шивээс энэ би өөрөө зурсан юм уу? Зурсан шивээсээ найзаараа хийлгэсэн. Энэ би өөрөө юм. Тэгээ утга нь болохоор ингээд духан дээрээ амтай, нүднийхээ хооронд амтай. Тэгээ ам дээр ер нь битүү ам зүгээр ингээд яринаа л гэсэн үг юм. Мань нэхэм яринаа л гэсэн үг. Зөндөө хэм яринаа л гэсэн утга. Тэгээ энэ болохоор сааб гэж юм. Энэ болохоор манай студийн анхны студийн лого Туман орсоор манан гэж байгаа. Тэгээ бид энэ болохоор ингээд ийм Монгол Баатар хорт хугацааны баг зүтсэн байна гэдэг юм одоо түрүүс модерн номадс гэдэг шиг орчин үеийн Монгол Баатар гэж юм шиг хорт хугацааны баг зүтсэн байгаа нь одоо Улаанбаатар утаатай гэдгийг матчлан юм тий. Тэнгүүд энд нь оройдны сумны зэв байгаа. Тэгээд энэ нохоо зэхийн үсэн малгай байгаа. Тэгээд дэрэг сонсч ирсэн нэ Монгол дээр үе Монгол Баатаруудын малгай юм нохоо зэхийн үсэр гэдгээс сонсч ирсэн. Тэгээд ягаад тэр нохоо зээх нь болохоор юм амар айцгүй юм тийм ээ л та. Яг үзэхээр бол хинрүүч тий одоо юугаар бол болвын тий. Тэнгүүд яг нөө яг үзэхээр хинэрч байдаг юм та. За яг шайг бол за түр шайг баавга маавганы хоол болоод юм та. Нохоо зээх үнэхээр алдаатай юм тийм жижигхэн мөртлөө бүр юунаас ч ядгүй амар догшин могшин тийм юм байгаа байхгүй. Тэгээ би өөрөөхөө яг шаардлага гарвал бид нэг одоо нэг юм тийм нэг юм эргэжээ амбиц байгаа шахгүй тийм. Тэгээ биш биш харахгүй байгаа шин. Тэгсэрнээс би өөрөө багтаж хийсэн гэж шахгүй. Тэгээ харуулсан. Тэгээ Wu-Tang байна. Тэгээд энэ 3 4 гэж энэ дуржсан газар 3 4 4 оролцож байгаа. Тэгээд энэ шивсэг юу юм? Энэ манай хоёр нэс дээр бас байдیں۔ BL гэдэг юм. Тэнгүүтлээ энэ болохоор өссөн газар. Энэ болохоор бидний нэг юм ондоош бидний нэг үдэл бодол те нэг юм Blood гэж те. Гэхдээ монголчууд fuck нэгнийгаа ингэ бодоод яваад нэг байхгүй шүү дээ. Байхгүй шүү. Үу яриад тэнхтээд тэнхтүүд. Тэнгүүт энэ болохоор зөв энэ дээр болохоор өссөн газар буюу доош төрсөн ч юм уу те. Тэр газрынхаа юу яаж манай нэг найз дээр болохоор 40 К 40 мянга тийм 40 мянга төгт. Нэг дээр болохоор D1 гэдэг нэг дээр оруулаа. Тэгээ энэ хоёрс нь адилхан. Энэ шиг ингэж холбогдсон биз дээ. Ингээд заасан биз дээ бүр ингэ. Ингэсэн байгаа шүү дээ. Би ял хоёрсаа. Тэгээд энэ 3 4 жаа нэг Wu-Tang байна. Тэмний зурсан зураг байна. Тэг манай анхны хэлэгчсэн шивээс байна. Sub-Zero байна. Тэгээд Sub-Zero. Fatality шаасан байна. Sub-Zero байна. Тийм шүү дээ. Damn. Окей. Наач бүр аим шивс. За энийг бол би respect гэх юм байна. Яг го босон бол мэдээж respect гэхдээ энэ шивээс бол би respect гэх юм байна. Энэ ойроос яг бол Энийг өөрөөс авах. Энийг гэж юм шиг. Ингэж тэгээд энд нэг хамгийн тавсан юм Goku л байлаа. Тийм үү, Goku гоё хост. Goku стаа. Энэ миний амар дуртай анимашн. Энэ Dragon Ball айгу дуртай. Жон бас яг нэг мотив бат гэж та энэ урам зориг яг тэр дүрд нь амар хайртай. Дүрийн сэтгэл зүй амар хайртай. Тийм суг одоо энэ суг төсөн мөртлөө өвчрөхийг болцсон гэдэг утгаар амар дуртай. Тэгээд энэ дээр нь болохоор энэ дээр тэр аавынх нь юу гэдэг. Тэгээд нөө зохиол дээр болохоор аним дээр энэ нөхөр ингээд энэ зүрийг найз одоо өөрийнх нь кланы одоо тэр нэг крүүийнх нь нэг нөхөр ингээд нөхдүүд нь өвчтдөг байхгүй. Тэнгүүд нэгнийх нь даавыг ингээд аваад ингээд цусаар нь будагдсан улаалчвар нь толгойдоо ороож байгаа төвшөөг нь авдаг байхгүй. Тэгээ өөрөө яг тэр нэг дайсныхаа урдаас дайрж байгаа дамиа алддаг юм баатарлаг дүр байхгүй. Тэнгүүд тэр улаан даавыг нь би улаан бандана болгоод энэ дээр нэг юм тусал мусал нэмгүүтлээ хажуудал дээр нь тусал нөлмөс шивж хаяад Лилвин шаж өгөөд. тийм вейн болгож өгөө. Тэгээд гисэн. Гшир. За окей. Ихэдээ ингэ за одоо ингэ Young Sub үнэхээр хүрэлцэн ирсэн баярлалаа. Тэгээд бас ингэ дараа ажил руу ингэ бас яаралтай ингэ байж байгаа. Битэрч ч одоо чамаагаа бас нэлээд ингэ жаа хожиндолчлаа. Тэгээд ихэдээ хүрэлцэнсэн баярлалаа. Тэгээд манай зочин тий Young Sub болон манай хөтлөгч манай юу вэ? Тэгээд гурлаа нэг сайхан тулгачээ гэж ихэдээ бодож байна. Тэгээд манай хүн явсан байна. Тэгж ярих юм ингээд. Хүний л амьдрал шүү дээ. Тэр гişмэн шахаж байгаа. Энэ үнийг DC энэ яаж байгаа чи? Хамт гэж. Гэтэ чи хөдөлж чи ингэж болохгүй шүү дээ. Тэр гэж болохгүй шүү дээ гэдэг. Хөтлүүлж шааж. Хөтлүүлж яаж байна? Та харин хоорондоо ярилцдаг. Чиний тухай чирэн, миний тухай чирэн, энэ үний тухай чирэн тий. Манай үеийн тухай чирэн. Тэгэхээр ерөөдөө ингэж хийж ярьдаг нэвтрэл тийм үчтэй байгаа. Миний найз шилээ авч юм уу жоо ирүүл болж юм уу?
Тийм болоо. тэгээд За тэгээд зочтой хүлээд гурлаад босоод болчих. Тэгээд араа шүрсэд уустаа ингээд зочтой хүлээд босож босгох тийм. За. зочин нь суух юм шүү. Үгүй. Тэгээ та бүхний хүн Манай босч шүрсэд яг ингээд төгсгөлтөө ингээд зогсож байгаа дуусдаг байхгүй юу? Oh my god. Яа чи нүд харахгүй чинь шүү. Тог тасраа шүү. Яа энэ жоо. Хамгийн хөгшин. Окей. Зөөлөн босхгүй тий. Миний ахгүй. За тэгээд манай нэвтрүүлгийн сонсогчд болон үзэгчдэд гангстеруулалт ингээд зориулаад нэг үг хэлээд Дуусах гэж үгүй. Тэр сууч айлт. Юу хэлээ. Тэгэл зурд хурдгайгээ гоё сайхан амьдцгаа ёо тий гоё ирэг шохгүй тийм юм. Одоо ингэё гэх. сайн сайхан Мэдгүй одоо яг юу хэлэх юм мэдгүй нөө. Тэгэл тийм ээ тэгэл шахт юу амар олон юм явах гэж байгаа юм тэр. За ялангуяа рэпер Young дүүнертэй зориулаад хэлэх үг. Одоо чамаа Рэпер маш дүүнертэй олон дүүнер харж байгаа шүү дээ. Young рэпер дүүнертэй цагж хэлэх үг. Одоо тий Зөвхөн рэпер хэлдэг би зөвөрлөө Young-ийн бодлоо. шүү дээ. За тэгвэл зөвхөн тэгжээбэл зөвхөн рэпер дүүнертэй биш тий. Ер нь зөвхөн дүүнертэй хэлээд. Яг тэрэн чинь нийгэм дээр одоо дүүгийн дүү чинь миний хүүхдийн бас нийгэм дээр их нэг ах нөхгүй юм зааж одоо яг тэрийг харж би түгэж үсээд байна гэх юм бол тэгэл нэг бацаан хараад энэ зөв ч юм уу энэ дөг ч юм уу тий. Бүгдийн ч үгүй шүү нэг 10 бацааны 5 ч юм уу хараад зөг очихоо тэр 5 бацаанаар өсрөг миний хүүхд харах ч юм уу тий. Их мэтчлэн хандж байгаараа юмд гэмээр байна да тэгэл тийм ээ нэг олон юм ярихгүй тэгээд эрэг байгаараа нэг юмд хэрсүү байгаараа битээ тэгээд янз бүрийн энэ одоо нэг юу гэмтэй нэг юм тийм нэг юм угаалтанд ороод байгаараа янз бүрийн жоо хэрсүү байгаараа яг үний юм уу гэдэг байгаараа юмд яг үний юм уу наа чин те хин нүдээр харсан юм даа л итгээрэй ч юм уу те би саа тэгээд одоо хартай шүү тэгээд муцаад дутуу төлмөг ингээд тэ тэрээс юм sorry байгаан л шүү тэгээд чадгаараа нүүрэмгүй байх гад хичээлээ шүү нөө. Окей, за окей ингээд X-Talk үргэлжлсээр байгаа. Тэгээд дараагийн дугаар дээр та бүхэндээ уулзцай. Тэгээд X-Talk Төгсгөлийг арай хардаг байна. Bonnie Wood байсаар байна. Тэгээд Young Sound ирсэн баярлалаа. Удахгүй та бүхэнтэйгээ уулзъя. Yeah, let's go. Let's get it. Төгсгөлийг амар хардаг. За тэр яах. Оо энийг ороод шоо. За болсон. Одоо болсон. Би явж хоол мод тийм байсан. Үүсч өглөөс. Ипотата надад секс татга эргэж сони шасэ экс надад зогхон миний экс нөгөө гарам миний секс үчиг кайф богти бав Chicago сиш кайф богти back in trap Pikachu арай лава шинэ кашаа тэтлэ зон гэж мөрө гарга мана гэрэн зүг миний фантазиг